За энэ туулын хурдны замыг өнгөрсөн жил нөгөө нийслэлийн 1-р тойргийн замын төсөв засгийн газрын баталгаа 7 сарын 9-нд улсын хурлаар орж ирэх хойдгүй би бас ярьж ирсэн асуудал. Төсөв төртөгтэй холбоотой дээрээс нь ер нь манай хөрш өвөр Монголд яг 6 эгний зам ямар үн өртгөөр хийсэн тухай. Яг одоо ингээл ChatGPT-гээс ингээд асууж байна. Сая бид хоёр ингээд харж л байна. Гэхдээ ямар нөхцөл техникийн ямар орчин газрын тэр хэвлэгийн бүх юм ингээд тооцож байгаа. Би ямар юм их үүсвэр болгож авдаг гэхлээр дандаа өвөр Монголд хийгдэж байгаа бүтээн байгуулалттай адилхан үзчихтэй. Яг хөрс зэрэгэлдээ өвөр Монголд хятадууд 6 эгний замыг ямар өртгөөр хийж байгаа юм бэ гэдэг асуудал. Өнгөрсөн жил тэнд бүтээн байгуулалт хийсэн бүх одоо юунуудынх нь юу байж надад. Үндсэндээ 6 эгний зам дээрээс нь энэ юу ч юм бол нэг 7-оос 20 сая долларт л хийгдээд байгаа байхгүй юу? 1 км нь гүүрэн байгууламж нь 20 орчим сая долларт хийгдээд байна. Яг одоо багантай одоо энэ гүүр бол нэг 7 орчимд хийгдээд байна. Өвөр Монгол жан шүү. Одоо над нэр устгага байж байгаа байхгүй юу? Би энэ талаарч бас яг ийм өртөгтэй байна шүү хөрс зэрэгэлдээ улсад. Дээрээс нь хил гайл хөдөлмөрийн хүч нөөт татвар гэдэг одоо орж ирнэ. Тэгээд яагаад бид нар дээр ийм өндөр өртөгтэй болоод нэ гэдэг асуудал тухайн үед би бас Нямбатар даргад хэлж байсан. Тэр 1-р тарихтай холбоотой бол тэзүү хийсэн компани Бээжингээс нэг уулзуулын орлогч хос хоёр илүү өөрөө натаа уулзуулна гэдэг дахиж яваагүй. Намар чуулганы яг ихэн дээр хос хоёртой ордны үүдэн дарсан хүү чи яагаад нөгөө нэг мэдээлэл өгөхгүй гэсэн удахгүй даргаагаа л алга болсон. Тэгэхээр 2-3 асуулт байна. За ер нь бол яг та нар ингээд иргэдэд энэ мэдээлэл илэн дадангүй өгөх хэрэгтэй. Сая ардс намын бүлэг үндсэндээ нийслэлийн ажлыг хийлээ шүү дээ. Энд чи иргэдийн ил тод байдлыг чи иргэдийн мэдэх хэрэг. Энийг хангах ёстой та нар. Иргэдийн оролцоо гэдэг бол иргэд маш их хүч байдаг хэрвээ зөв зарцуулбал, зөв ойлгуулбал. За ер нь энэ туулын хурдны зам дээр чинь төгжрөл хэр буурах уу? Тэр туулгын экосистемд яаж нөлөөлөх юм? Дээрээс нь тэр тендер шалгарсан компани хэл ам шалгаруулад байна шүү дээ. Хэл ам татлаад байна. За дээрээс нь одоо миний ярьж байгаа сэдв бол төсөв төртөгтэй холбоотой. За асуулт. Түрүүн өөрөө ч ярьсан энэ яг ер нь 13 онд Батуул даргын үеэс л эхлээл яваад нэг анх л энэ далангаа байгуулад гүүрэн байгууламжтай хийгээд туулынхаа юг хамгаалыг явж исэн юм билээ. Батбаяр даргын яриагч би сонссон. Далантай хийх гүүрэн байгууламжтай одоо хийх хоёрын төсөв төртгийн зөрүү нь хэд болсон юм? За төгжрөл тээврийн хэрэгслийн тоо зэрэг яваад 4 эгнээ байсан 6 эгнээ болгосон. Төсөв төртгийн зөрүү нь хэд болсон юм? За гуравт нь тэр төсөвт гүйцэтгэгч одоо шалгарсан компани Хаоён групп гэдэг ихэд мундаг компанигаас сая танилцуулаад байна. Сошиалж явж байгаа юу нь болохоор арай өөр. Энд ягаад 500 тэрбум төгрөгийн урьдчилгаа өгсөн. Түрүүнд Нямбатар даргын ярианд Пидек бол гэрээний загвар шүү дээ. Тэр сильвер нөхцөлтөөр юу яасан юм бэ тийм үү? Та хэд. Тийм за Пидек заах. Тэгээд тэр гэрээний 1 минут нэмж. Яг тэр Пидекийн юугаар урьдчилгаа 10%-аас итэрдэггүй. Яг та нарын одоо өгсөн урьдчилгаа 22%-тай байж байна. Дээрээс нь цаашдаа энэ гүйцэтгэлээ яаж уг нь бол 10% өгчөөд гүйцэтгэлээр ингээд суултгуулаа явдаг зарчимтай. За би мэдэж байна. Хоёрдугаарт нь яагаад энэ гэрээ хэрвээ ер нь бүх эрсдлийн яагаад монголчууд үүрсэн. Яг үндсэндээ ингээд 500 тэрбум төгрөгийг 22.3 их найдаас 500 тэрбумын урьдчилгааг нь яагаад банкных нь баталгааг Монголын даатгалын компани баталгаа гаргасан. Яагаад тэр гүйцэтгэлийн банк хэрвээ баталгаа гаргаагүй. Хэрвээ ямар нэгэн байдлаар энэ төсөл буруудвал ямар нэгэн байдлаар фейлдвэл ерөөсө бүх эрсдэл Монголын талд үргэлжлсэн байгаа байхгүй юу? Энэ дээр хариулт авах гэсэн. За хариулт энэ дээр. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Засаг дарга 1-р болж даваадлаа. За өвөр Монгол зам хийгдэж байгаа талаар гээд яг би нөгөө тэзүүсэн компани өмнөөс бас хариулж мэдэхгүй байгаа учраас мэдгүй. Гэхдээ нөгөө өртөг асфальтны зузаад ирэх нөлөөлдөг. Монгол улсад би түрүү хэлжсэн битум асфальтны зузаан одоогийн стандартаар 10 см-ийн зузаантай 2 үед давхар явж байгаа. Бид нэр Азийн AH3 18 см-ийн зузаантай 3 өмцөн давхартай болж байгаа. За энэ дээр болохоор ингээд одоо жишээлбэл яг энэ битум гадаргын дээд үеийн буюу нөгөө даац аваад хонхоогоод байдаг нөгөө шууд зургнууд гарсан шүү дээ. Тийм үе нь болохоор 10-аас 18 гэдэг чинь маа 2 дахин нэмэгдчихэж байгаа гэсэн. Тэгэхээр иймэрхүү техникийн үзүүлэлтээс шалтгаалж үн бол хэлбэлцдэг хүндрэлээсээ. Тэгэхээр миний зүгээр судалж мэдсэн бусад жишээ Монголд хийгдэж байгаа зүйлүүдээс авал одоогийн төсөв төртөг бол би бол бага байна гэж одоо өөрийнхөөс судалгаа тооцсон сарж байгаа. Тэгвэл олимпийн гүүрийг Япончууд 4 игнээ хагас километр урттайхаа 150
тэрбумаар хийсэн буюу 1 км нь ойролцоогоор 320 тэрбум болоод байгаа. Одоо сүүлд Монголд ихж олимпийн гүр. Тэгэхээр энэ олимпийн гүрийг бодвол дахиад олимпийн гүр чинь 4 игнэ шүү дээ. Олимпийн гүр бодвол 6 игнэ учраас 1 км-т манай ногдож байгаа өртгөн 120 тэрбум гэдэг бол би бас бага өртөг болцсон нэлээд юм чанга төсөв гэж өөрөө төслийн менежер инженер хүний хувьд бол бодож байгаа. За та хэлсэн Батбаяр сайдын 13 онд эхлэж өссөн үеийн бол яг тараас бол үндсэндээ өөрчлөгдөөгүй төрний энэ дэр хэлсэн. Тараас өөрчлөгдсөн нь болохоор барилгажилт орж ирээд барилга дээр оруулахгүй учраас барилгуудыг тойруулж байгаа эсвэл дээр л тараас тодорхой хэмжээгээр хэдэн метр өөрчлөгдсөн. 70 яг тэр өртгөөрөө явж байгаа. 70-гийн төсөв өртөх бол яг тэр 70-гийн зургийг бид нар сүүлийн үеийн голын одоо голлолттой уялдуулаад бол нэмж тооцоод анх тэр үеийн өртгөөр 460 сая ам доллар ойролцоогоор 458 сая ам доллар байсан юм бэл. Одоо 4 игнэ 1.7 км юу байгууламжтай, гүүрэн байгууламжтай 3 км тэгээд 33 км байхад 458 сая буюу 600 тэрбум. Одоо болохоор 6 игнэ болоод голын эсгийн нийт уртанд 9.8 км гүүрэн байгууламжтай болоход энэ гэрээ хийх үеийн 680 сая ам доллар гэдэг бол энэ бол яг одоо юу гэх нөгөө даацсандаа нэмүүлээд бол бодиттой яг 2026 оны Монгол Улсын нөгөө норм төсөв заагдсан магадлангаар гарч иж байгаа үн учраас бол энэ үн нэмэгдсэн юм уу тийм өөр гарлаа гэж болохгүй. Яг 70-гийн хэсэг бол хажуугаар явж байгаа. За юуны бас нэг сайн ач холбогдлын бас та асууж байна. Энэ 66 оны үеэс хойш 67 68 онд хамгийн анх туул голын иргэний дагуу 3.2 метрийн өндөртөө тэгтээ шорон далан нягтршилтын хувьд өндөр нягт авдгүй материалаар анх үерийн далан хийжсэн. Тэгээ 68 оноос хойш бол энэ туул голын хойтлын иргэ хамгаас үерийн далан Монгол улсад хийгдэг юм байлээ. Тэгтээ энэ төслийн нэг ач холбогдол нь яг замынхаа дагаад урд хойд хэсэгтээ ингээд далангуудаа хийж байгаа учраас үерийн байгууламжаа иргэдээс хамгаалах ийм давуу талтай байж байгаа. Тэгэхээр далангийн тооцооллыг одоо Монгол улсад норм төсөв өртгөөр бодож байгаа үнээр бол тооцоологдож бол гарсан байж байгаа. За физикийн гэрээний хувьд бол нийт 10-д ном байгаа. Олон улстай бол ер нь бол 30% урьдчилгааг өгдөг. Яг гэвэл нөгөө одоо жишээлбэл том төмөр замын төсөл үйлдвэрлэлийн төсөл хийлээ гэхэд тоног төхөөрөмжүүдээ нөгөө компани захиалах хэрэгтэй болдог. Үйлдвэрүүд тоног төхөөрөмжийн захиалгыг доор хаяж 30%, 40% авч иж үйлдвэрлэл эхэлдэг. Үйлдвэрлэл цаанаасаа бараа материалаа татдаг учраас бол ер нь бол фидик дээр өөрөө олон улсын жишээ нь 30% хүртэл гэж байдаг. Монгол улсын хууль тогтоомж тендерийн хувьд яг үнэн жишээг нь аваад үнэлгээний хоороо өөрсдөө шийдэх юм бол 30% хүртэл урьдчилгааг өгж болно гэд заасан байдаг. 2026 онд 30% хүртэл яг юун дээр өгж болдог тийм байж байгаа. Энэ дээр би бол яг бид нар 500 тэрбум нь 21.7% урьдчилгааг бол олгосон байж байгаа. Энэ бэлтгэл ажил одоо кемпэ байгуулах, цаанаас бараа материалаа зарцуулахад тэгээд урьдчилгаа сайн байвал ажил сайн явдаг, аж үйлдвэрийн төслүүд ийм зарчимтай үүнийхэн дагуу бол ингэж хийсэн. За 1 минут нэмээд өгч. За одоо ингээд оюу толгой төсөл, ER-ийн төсөл, Монгол улсад хийгдсэн Эрдэнэтийн үйлдвэрийн тод жишээ, уртлын 5 толгой гашуун цухаад, Зүүн Баянгийн төмөр замын төсөл, дээрэс нь одоо явж байгаа газар төсний үйлдвэрийн төслүүд бол урьдчилгаа дандаа ингээд тодорхой 15%-аас 20 хэдэн хүртэл, заримдаа 30% хүртэл явж байгаа. Оюу толгой дээрээс би өөрөө ажиллаж байсан. Тэгэхэд бол урьдчилгааг зарим байдал дээр бол 30% хүртэл өгөөд явдаг. Монгол улсын хууль заасны дагуу тендерийн тухай хуулийн 42, 43 дугаар бүлэг дээр санджийн би андуураг бол урьдчилгааг урьдчилгаа төлөвийн баталгаатай өгнө гэд. Тэгээд сүүлд Монгол улсын даатгалын компани өгж байгаа. Энэ компани ингээд ажлаа гүйцэтгэхгүй гараа явсан тохиолдолд бид нар даатгалын компани давхар даатгалтай байдаг учраас хууль заасныхын дагуу энэ мөнгөө 100% хохирлгүй татаад авах юм боломжтой байдаг. Тухайн компани ажлаа гүйцэтгэхэд гүйцэтгэлийн хувьд давсны араас бид нар даатгалын компанид бичиг өгсөн тохиолдолд даатгалын компани тэр даатгалыг сулж өгдөг. Юу бид нар эрсдлээ даатгалын компанид банкны салбарт өгсөн байгаа буюу энэ эрсдлээ өсөв. Фидикийн гэрээ